За 2022 оны 5 дугаар сарын 1-ээс эхлэн энэ улс орон даяар бүх нийтээр энэ эрт илрүүлэг үзлэг онцлогоо шинжилгээд хамрагдах ажил эхэлсэн байгаа. За 9 дугаар сарын 1-ний байдлаар нийтдээ 300 орчим мянган иргэн үзлэг шинжилгээнд бол хамрагдсан байна. За үүний нэг 55 орчим хувь нь Улаанбаатар, 45 хувь нь Хөдөө Орон нутагт байгаа. Ерөнхийдөө Хөдөө Орон нутаг Улаанбаатарын харьцааны хувь бол ойролцоо ер нь жигд явагдаж байна гэж ойлгож байна. А мөн нийт үзлэгийн 70 орчим хувь нь хүүхдийн үзлэг байгаа. Тэгээд насан туршид буюу 18-аас дээш насны иргэдийн үзлэгийг бол идэвхжүүлэх бол шаардлагатай байгаа. За өнөөдөр энэ Улаанбаатар төмөр замын энэ талын гигэ хөдөлгөөний онцлогооны төв бас энэ эрт илрүүлэг үзлэг онцлогооны чиглэлээр энэ Улаанбаатараас хойших чиглэлтэй гарч ийн. За үүнийг эрүүл мэндийн яамны зүгээс бол маш их талхалтайгаар хүлээж авч байгаа. Өнөөдөр энэ Улаанбаатар төмөр зам төдийгүй энэ зам дагуух суурин газрын иргэдэд энэ эрт илрүүлэг үзлэг шинжилгээд хамруулах нь бол нэн чухал байгаа. За одоогийн байдлаар ер нь нийтдээ 300 мянга орчим хүн үзлэг шинжилгээнд хамрагдахад 1000 орчим хортой болон хоргүй хамтрын тохиолдлыг илрүүлээ дараагийн шатнд шилжүүлсэн байгаа. Энэ маань өөрөө энэ эрт илрүүлэг үзлэг онцлогоо шинжилгээний гол ач холбогдол байна гэж үзэж байна. Ер нь олол өвчлөлийн байдлыг аваад үзэхэд нийтдээ 300 орчим мянган шинжилгээг өхөн үзлэгт ороход 160-70 гаруй мянган өвчний олол онш илэрч байгаа нэг давхарцсан тоогоор энэ олол өвчлөлийн байдал бас манай Монгол улсад бас байна. Энээс сэргийлэх эрт илрүүлэх альваа өвчлөлийг эрт үе шатанд ноншсонороо тухайн хүний амьдралын чанар болон дундаж наслтыг бол нэмэгдүүлэх ихээхэн ач холбогдолтой. Үүнд энэ өнөөдөр Улаанбаатар төмөр замын гарч байгаа энэ хөдөлгөөнт төв бол маш чухал үүрэг гүйцэтгэдэг нь ялангуяа энэ төмөр замын ажилчдын эрүүл мэндийн асуудал. Өнөөдөр улс их орны бол хамгийн үнэт зүйлс иргэн байдаг бол энэ албан байгууллагуудын хамгийн үнэт зүйл бол ажилтай албан хаагчд байгаа тийм ажилтай албан хаагчдынхаа эрүүл мэндийн хамгаалах орчин сэргийлэх чиглэлээр бас энэ хөдөлгөөнд төв ажиллагаа гаргаж байгаа нь бол маш их ач холбогдолтой. Яг нь энэ бол 8 дахь айл тийм 8 дахь айлдаа гарч байгаа. Тэгээд энэ жилийн бас онцлог байна. Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрт орсон одоо эрт илрүүлгийн аян энд бол манай төмөр замч нэгдэж байгаа албан ёсоор өнөөдөр бас мэдгэж байгаа. Тэгээд дөрөвдүгээр хооноо бас тохицоолоо дууслаа. Галт зэрэг маань 6 могоонтой байх хэрэгтэй. Тэрний дөрөвдгийг бид нар энэ жил дуусч байна. Дахиад 2 могоонаа 2024 он гэхэд ингээд бүрдүүлээд явна гэсэн юм бодолтой байгаа. Бид нар анх могоо явууснаас шууд үрд үнг нь мэдэрсэн. Юу гэхээр энэ аслагдмал өртөө зөрлгүүд дээр байгаа хүмүүсийн энэ шинжилгээний үр дүн чинь өөрөө бид нар эрт илрүүлээд эмчилж чадж байгаа байхгүй. Бид нар хортой хоргүй хавдрыг хүртэл илрүүлсэн. Энэ бол нөгөө эрт илрүүлээд эмчлэх эрүүл болох гэдэг нь их чухал гэдгийг бол ойлгосон л доо. Тийм учраас вагоонуудаа бол дистарадгаар ингээд тохицуулаа явж байна. Дээрэс нь төмөр замчдын нөгөө мэрэгжлийн өрсөн сэргийлэх үзлэг гэж үүдэг. Тэрнтэйгээ бас давхцуулж байгаа. Тэгээ шугам замд бол манай бараг 100,000 хүн амьдарч шүү дээ. Одоо Улаанбаатарт нэг 60,000 амьдарч байна. Шугам замд болохоор 100,000 хүн амьдарч байна. Хойд хэсэгт бараг 25% амьдардаг. Урдталтаа нэг 26% амьдардаг нэг юм. За энэ дээр бол бид нар эмч ажилчдаа ажиллах ая тухтай нөхцөлийг бүрдүүлэх тэнд явахдаа ар гертэй санаа зоохгүйгээр тийм ингэж ажиллах энэ нөхцөлийг бүрдүүлэхээр бол анхаарч ажиллаж байгаа. За нэгдүгээрт бол одоо маш тогт тогттой вагонд халдвар хамгаалалаа барьж, хоорондын зайгаа барьж, хоёр хүн нэг өрөөнд явахаар ингээ маш тогтой богоо, хоёр вагондын юмч нар амдриад явна. За мөн одоо вагон ресторан холбогдсон байгаа. А тэр вагон ресторанда хоол ин бэлдээд энэ юмч нар маань одоо мэрэгжлийн тоогооч явж байгаа учраас ингээ хоол ин нэгэд явж байгаа. За аялалд явах одоо 22 юмч эмнэлгийн мэрэгжлийн аялд явж байгаа. Энэ эмнэлгийн мэрэгжлүүдийг бас бид нар COVID-19 халдвараас эрсдлээ сэргийлэхин тулд энэ явж байгаа одоо эмч эмнэлгийн мэрэгчлүүд бүх одоо энэ галтрины бүрдэлдэхүүнд бүгдэнд нь одоо COVID-19 халдвар илрүүлэх PCR-ийн шинжилгээ хийгээд сөрөг гарсан тохиолдолд ингээд явж байгаа. Тэгэхээр энэ хүмүүс маань одоо явахтаа бол тэр баталгаа нь хангаж байгаа гэсэн үг. За мөн одоо бусад нийгмийн баталгаанууд байж байгаа илүү цагийн мөнгөний олгох те энэ хүмүүст
тэгээд хөдөлмөр хамгааллын хувцс хэрэгслийн олгох гэдэг дээр бол одоо бүгдийн 100% ингээд хангаад явж байгаа. Замын удирдлагаас одоо энэ тал дээр бол маш их анхаарч яг энэ эмч нарын энэ тогт тогтоо явах ая тогтоо аялах тийм ээ ажиллах энэ нөхцөлийг нь бүрдүүлэхэд бол маш их анхаарч ингээд дэмжиж ажилласан. Багийн бүрэлдэхүүн хөдөлгөөд өнөө өдөр шилэн болсон байна. Өнөөдөр орон нутгийн одоо иргэдтэй үйлчлэг ийм зорилготой бол энийг санаачлан хийж эхэлсэн. Бид 8 хайл болж байгаа юм байна. Тэгээд бид нар бас энэ ковидын 2 жилийн нөхцөл байдал эртлүүлгийн 6 насны багцд одоо багтж байгаа энэ бүх хүмүүсийг хамруулахаар одоо төлөвлөж байгаа энэ сайхан ажлыг бол одоо бид маш их сайн. Өнөөдөр гавтэрэг болж ингэж одоо өөрчлөгдөж өргөжж байна. Энэ бол манай замын захиргаанаас үйлчлэгчтэй хаан энгийн нэмэгдсэн. Энгийн байхгүйсэн. Өрөндө зургийг авах хэрэгтэй. Хөөш хөдөлгөөн мэйлэр зургийг авчихсан тийм. Батхой зүгт маань хурцсан гэсэн байгаа та бүхэн танилцуулъя. За энэ үеийн яамны нийгмийн хэрэгтэй тийг хэрхэн уцсахуу гэдэгт одоо байнга одоо асуудал яригддаг. Тэгэхээр энэ одоо ажлын нэг чухал хэсэг бол бас өөр юм нэгтгэлт нь. Эрт хэлээд үгээр явуулах гэдэг нь манай үгийн төлөвлөлт байна.